Төрт ёс Монгол төрийн тэргүүний сонгуулийн эрхэм хүндтэй энэ үйл ажиллагаанд хүндэтгэлтэй хандах ёстой гэдэг үүднээсээ Монгол Ардын намаас нэр дэвшсэн миний бие өөрийн биеэр хуулийн хугацаанд нэр дэвшигчийн бүрдүүлэх ёстой материалуудыг бүрэн дүүрэн хуулийн дагуу бүрдүүлж сонгуулийн ерөнхий хороонд хэдхэн мөчийн өмнө хүлээлгэж өглөө. Монгол Ардын нам Ахмад дунд залуу үеийн алтан хэлхэн дээр тогтож ирсэн олон 10 жилийн түүхэн уламжлалтай ийм улс төрийн хүчин. Энэ удаагийн төрийн тэргүүний сонгуул хууль зүйн дагуу хуульд нийцсэн бодлого үйл ажиллагааны ийм шударга өрсөлдөөн байгаасай гэж би хүсэж байгаа. Тэгээд 21 хоног гэсэн. Хуулийн засаг энэ зэрэг гардуулах ёстой гэх. Тийм учраас 27-нд бол Шалах ажлын хэсэг байгуулах. Дүндээ 4-өөс 10-ны хооронд болон.